Уншиж ярилцаад өөр ямар амьтан бие хамгаалдаг тухай олж мэдээрэй гэсэн байна. За, уншаад тэгээд энэ чинь ингэж жагсаагаад бичих юм нүдийг хийчих за. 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 За, нэгдүгээр анги. За, өнөөдөр нэг хоёулаа муутахгүй уншаад дуусчих юм сайн. За. Эндээс эхлэн унших юм уу? Ас. Аа. Асар. Мм. Өвс. Мм. Авав. Зөв. Өвс. Аа? Асар. Мм. Оо. Энэ өвсний зураг өвсөө. Хэ. Хуур. Аа, ар талын нийлүүлээ. Аа. Нийлүүлээ. Хураа. Өө, зөв. Чи буруу бичсэн юм шүү. Хм? Доошоо жагсаагаад бичих байсан шүү дээ. За, би нөгөө хуудас дээр нь эргүүлээ дахиад бичиж. Өө, сайхан хоёул ингээ буруу бичихээр араас нь за яхаа биччихлээ юу, сайн тэгээ биччих. За, чи гурвуулаа орой ингээ хичээлээ хийсээр мэт энэ хараа 10 11. За, гялс уншиж дуусч юм тий. За, гурвуулаа одоо ингээ суугаад байвал бүр шөнө болох нэ. Унтъя. Өглөө миний хүү үргэлжлүүлээд хийчих за юу. Үгүй ээ. Юугүй юм нөхөө. Одоо унтсан дээр штэ, чи өглөө босохгүй штэ. Дүүгээ дагуулж 0 орой хөдөө байгаа. Би жоохон зурагт үзчихье. Юу зурагт үзэх хар шөнө болох. Одоо та хоёрыг унтуул чи надад хийх юм зөндөө байна. За, дүүгээ дагуулаа 0 орой шүдийг нугаачих. Шөнө тэгээд орныхоо хоёр тал руу явчих мэдүү. Өглөө сэрүүлгэндээ босно шүү. Хөө. За. Босохгүй. За, унт. Би бас босохгүй. За, тэгвэл та хоёр сайхан унт. За. Ээж нь энэ авирахын амсалж унтлаа. За. Тэр чингөө ерөө сайн амжихгүй. Юм бэ? За, байж минь хоёр хөө ээж нь онгойлгоод үзээдгээ. Харин орондоо орж өмнөх үү? Чөтөө хар орой хэн бэ? Хэн бэ? Үүсэн, үүсэн. Хэн бэ? Хүү, ямар сонин хүмүүс вэ? За, сайн байцгаана уу? Хэл чимээгүй ярьж хөөрөхгүй. Оройгоор явж байдаг ээ та хоёр чи. За, бас хэлж ирэх ёстой юу? Та арай дургүй байгаа юм биш үү? Үгүй ээ, гүү. Яриагүй болохоор нь гайхгүй. За. Сайн уу? Сайн уу? Сайн, сайн уу? Ямар том болцгоочихсон юм? Том болчих. За, ийшээ суугаарай та хоёр. Ямар том болцгоочихсон юм бэ? За, танайхаар юу яцгаана? Өө, бид гурав чи өглөө эрт хичээл сургуультай гээд ерөөсөө хөглөрч сая л орондоо. Ийм орой ирээгүй байгаа юм уу? Өө, сүүлийн үед арай ажил их байгаа гээд ах чинь. Оройгоор л шөнөөр л ирж байна даа ер. За, алив үнсээ энэ хоёр өмсөөд өмсөөд юм бэ? Ваа, ямар том болчихсон юм бэ? Ямар том. За, хичээл нь сайн уу? Сайн. Өө, манай 1-р анги, 3-р ангийн хоёр зүр хичээл намаа хийх гэж. Бөөн чи бүр хичээл ном хэлэх гэж бүр чанга байгаа юм шүү. Харин тийм ээ. Би ч бүр зарим хичээлийг өөрөө ч мэдэхгүй зүгээр. За, түр энэ халуун юм ууж. За, би нэг дэлгүүр оршоо гараа юм хум бэлдье. Та хоёр одоо хэлээд ирэхгүй тэгвэл юм хум бэлдчихнэ штэ. За, аль миний хоёр энэ хөглөсөн орон хэлээд ирэхгүй гэлээ. Чи бас гэнэт гоё ирүүл бас гоё юм болов гэж гоё юм гоё юм. Байна уу? Байна уу нараа. Аа, Чарли чи Үйлс хоёр гэнэт ороод ирэх юм чамтай ярьсан юм уу? Харин надтай ч гэсэн яриагүй сая бид гурав хөглөрөө унтах гэж чи гэнэт ороод ирлээ. Хей, хөрөг чинь юм юм байхгүй. Харин ямар сайнтай дэлгүүр орохгүй гарч чинь чи надад нэг хэдэн төгрөг шилжүүлэх үү? Гэрт яжаад юм байсангүй л дээ. Тэгэд яриад ирэхгүй юм чи одоо ямар юмаа бэлдэж яах вэ тий? А тэгээ дэлгүүр оршоо хаацаа одоо ямар ч гэсэн гараа нэг салат малат юм авдаг юм уу? Чи над руу нэг хэдэн төгрөг явуул та.